Ангийнхаа зохион байгуулалтаар бид 97 шинэ жилийн үйл ажиллагаа 2 дугаар сургууль, 12 дугаар сургууль, 6 дугаар сургуулийн зохион байгуулж байгаа. Мөр зэрэгцэн 97 онд төгссөн танай сургуулийн хамт олон, танай ангийн хамт олон болон сургуулийн хамт олон бидний энэ цэнгүүн нэгэн үд шиг дурсамжаар дүүрэн хөлнөө хэмээр урьж байна. Урилгыг хүлээн авна уу? За, баярлалаа. За, энийг ингээд тэгээд хитэнцээ зураад голоос нь асаагаарай. Аа, ингэх юм. За, би барьчих. За. За. Аа. За, танай сургуулийн хөдөлгөөн ингэ гараад ирлээ. За, үгээлээ. Олон оролцоорой. За, баярлалаа. За, За, хүлээж ирсэн. за, урилга хүргэж ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд нэгэн үдшийг төрсөн ч гэдэг. Тэгээд сэтгэлтэй юу урьж байна. За, баярлалаа. Баярлалаа. За, бид 97 шинэ жилийн арга хэмжээг 2 дугаар сургууль, 6 дугаар сургууль, 12 дугаар сургууль онцгой зохион байгуулж байгаа. Талын үуч гэсэн шинэ жилийн зэнгүүн байна. Тэгээд энэ зэнгүүнд бас анхан болно. Уриалаад бас оролцоорой. Нэгэн үчиг хүлээ. Сэтгэл бүрэн сайхан тусламжтай сайхан буюу. За. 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 Энэ зураг. Баяр. За, урилга маань. За. За. Ингээд нийлүүл ингээд аа тийм байна. Урилга хүлээн авлаа. Урилга өгсөнд баярлалаа. Бид хэд идэвхтэй оролдоно. За, баярлалаа. Урилга хүлээн авлаа. Бас сайхан гүн хүндэлтэй хүлээж өгч өгсөн. Найзуудаа баярлалаа. Анги хамт олноо. Өсөлтөө уриалж шинэ жилдээ орноо. Та бүгд оролцоорой гэж уриалж байна. 6 12 буюу одоо 2-ын үржим 6 12 гэсэн гурван сургууль одоо хамтран анхудаа Дорнот аймагта талын үуч буюу одоо бид 97 цэнгүүнийг одоо зохион байгуулах түргийг хүлээж авсан. Энэхүү одоо бид 97 цэнгүүн анх одоо 2015 он Улаанбаатар хотын одоо манай 97-ны төгсөлт маань анхлан зохион байгуулсан бол орон нутагтаа бол одоо анх удаа 97-ийн бүх хэрэг тавьсан одоо талын үуч гэх юм цэнгүүнийг одоо манай гурван сургуулийн зохион байгуулалт сэтгэл ажил хангаа явж байна. Ингээд хөө алхам ресторан, алхам компани Азура ресторан зохион байгуулалт 12 сарын 5-нд зохион байгуулсан талын үуч цэнгүүнд үлдсэн ирэхийг одоо хүсэж энэ хөрөлтийг таасан. Шалбар сумын 97 төгсөгчтэй төлөөлөлт хадгалж байна. За, баярлалаа. Тэдэндээ болж байгаа. Би голоос нэ голоос нь. За, ингээд Ташалбар сумын сургуулийн 10 анги хамт олондоо бид 97 шинэ жилийн мөчийн цэнгүүнд үлдсэн гэдгийг урьж байна. Зохион байгуулагч хоёрын элчин 6 12 хүлээж ирсэн. Энэхүү үйлдэл танай анги. За. За, баярлалаа. Танай анги хамт олныг бас урилга хүлээж аваад сэтгэлдээ За, бүгдээ оролцоорой гэж үгье. За, ингээд зохион байгуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд Улаанбаатар зохион байгуулалт байсан одоо шинэ жилийн баяр маань энэ удаад одоо Дорнот аймагта зохион байгуулалт болсон их баяртай байгаа. Тэгээд манай Дорнот аймагт ашигласан манай ангийн төгсөгч олуулаа оролцсноо гэж та бүхэндээ бас хэлээд сумаас Улаанбаатараас бэлтгэх байх. Тэгээд та бүхний бас энэ шинэ жилийн зохион байгуулалтын ажилд чинь өндөр амжилтыг хүсье. Тэгээд нэгэн өдөл нэгэн орой бас хуучин оноо өдөл шинэ оноо удах үйлдвэрлэлийн найзуудтайгаа үеийнхэнтэйгээ амжилтын сайхан баярыг хамтаа сайн тэмдэглэе гэж та бүхнээс хүсье. Амжилт хүсье. Баярлалаа. За, бүгдээ зургаа. Албаны сумын одоо 1997 онд өссөн хамт олон талын үуч цэнгүүний урилгыг 2 6 12 дугаар сургуулийн хамт олноос өгөөж урилга авуулъя. Энэ бол асаа юм шиг. Аа, уучлаарай. Хураа дахин наашаа гэсэн. Баяр зүгчээ. Жоохон доош. Ой. Ээ. За. Тань болж байна. Аа. Вау. За, надад хүсэлттэй байсан. Та бүхнийг шинжлэх цэнгүүнээр хүрсэн ирээрээ хүндэлсэн болж байна. Урьдчилан хэлээс аваад бүрэн орсон гэж чинь шүү. Тэгээ манай анги хамт олон 2.36 үзүүлэлтийн хөнгөлөлтөд явж байгаа. Тэгэхээр бүрэн орнороо бүгдээ хэлж байгаа шүү. За. 2 6 12 сургуулиар зохион байгуулж байгаа. Талын үс шинэ жилийн цэнгүүний арга хэмжээндээ төсөлтийн хамт нэгдүгээр сургуулийн хамт та бүхэнд өргөцсөн ихэд 3 сургуулийн зөвлөлт хүрч байна. Тэгээд сургуулийн төлөөлөлтөөр урагтаа гардуулъя. Ёслолтын дэмжин байгаа. Голоос нь дээр. За тэгээд зураад голоос. За. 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 За, шинэ жилийн цэнгүүний арга хэмжээнд аймаг долоороо хөрсөн байгаа. Амар сюрпризтэй урилга байна шүү дээ. Аваад. За. За, 2 6 12 дугаар сургуулийн бид 97 оны сургуулийн талын үдшиш шинэ жилийн арга хэмжээнд Уран аймгийн хэлсэн 2 дугаар сургуулийн А Б бүлгийн нийт төгсөгчтэй шинжлэх хүрсэн урилгыг та бүхэнд хүргэж байна. За зөв болж. За. За давтна. Зураа ингэж шана. За. Баярлалаа. За, баярлалаа. Дорж аймгийн 2 дугаар сургуулийн 97 оны төгсөгчид А Б бүлгийн төгсөгчид бид нар одоо шинэ жилийнхаа урилгыг хүлээн авлаа. Ингээд бид нар одоо хонхрын хөвгүүд бүгдээрээ шинэ жилийнхаа үйлчлэгт оролцголноо. За бид 97 2025 оны шинэ жилийн үйл ажиллагааг 2 дугаар сургууль, 3 дугаар сургууль, 12 дугаар сургууль зохион байгуулсан. За 27 оны шинэ жилийн талын үйлчлэлийн арга хэмжээнд онцлог талтай яагаад гэвэл орон нутгад болцоо гэдэг бас онцлог байна. Ихэд бол орон сургуулиар зохион байгуулж байгаа мэдээлэл биелэх өөрсдөө татаар хичээж арай ажиллаа маш төвчтэй та бүхнийхээ нэр өдөр бол шинэ жилийн хичээж байгаа. Өнөөдөр та бүхэндээ шинэ арга хэмжээ сэтгэл зүйн тусламжтай өгөх харин босомжтой яаж яа За. За, урилга маань. Одоо нэг бүгдээ зургаад. 2 6 12 дугаар сургуулийн зөв зохион байгуулж байгаа талын өдөр шинэ жилийн цэнгүүний арга хэмжээ хүрэлцэн ирнэ хэмээн 5 дугаар сургуулийн нийт төгсөгч найз нөхөд та бүхэндээ хүндэтгэлтэйгээр урилгыг авдуулах гээд ирсэн байна. Хүлээн авна уу? За, зөвлөлөө. За, Яг голоос нь. Ой, шүү. Аа за. Хал төсөөдрийг орт. Галыг асааж найз нөхдөдөө хүндэтэн урьж хүрэлцэн ирээрээ. Баярлалаа. 1997 оны төгсөгчдийн хичээл болон боломж болон зохион байгуулдаг шинэ жилийн арга хэмжээ энэ жил 2 6 12 зохион байгуулагдаж байна. Энэ арга хэмжээ маань явуулж бидний тогтсон цэнгүүн байгаа. Энэ цэнгүүн нэг хамт болсон ихэд болж байна. За, баярлалаа. Яг гол авъя штэ. Яг ахлах байна. Ямар хайртай. Тий. За баярлалаа. За. Талын үдш бид 97 шинэ жилийн цэнгүүр хүрсэн ихийг урьж байна. Манай 6 дугаар сургуулийн хамт олныг урьж байна. Манай хамт олон аюу одуудаа ихтэй гоё яваа шүү. Энэ ангийн хамт олонд, энэ сургуулийн хамт олондоо 97 оны мөр зэрэгцэн хамт ажиллаж байгаа найз нөхдөдөө бүгдээрэнд нь эрүүл их аз жаргалыг хүсье. Шинэ жилдээ happy орцгоё. За бид 97 төгсөлтийн шинэ жилийн арга хэмжээг зохион байгуулж байгаа 2 6 12 дугаар сургуулийн сургууль зохион байгуулж байгаа. Тэгээд энэ шинэ жилийн арга хэмжээ маань онцгой гэх юм бол орон нутгад болж байгаа. Тийм учраас анги хамт олноо нутагт оролцуулаад ер нь хүчийг дуршин дөрвөнгөйлээ гэж хүсэж одоо урилга гаргаж ирж байна. Хүлээн авна. За баярлалаа. За баярлалаа. За ингээд урилга маань ингээ гараад ирлээ. За албис дурсуус. За баярлалаа. Урилга гаргаж ирлээ. За баярлалаа. За. Гэж явлаа. Ямар ч гэсэн цааш нь ангийн хамт олондоо дамжуулъя. Энэ хот хүрээнийх нь их гол зүйл асуугадаг шиг энэ англи чухал мэдж болох гэдэг олчих уу. Тэр зарим нэг улсууд манаас ирж явсан. Ямар ч өөрийн хөтөлбөлөд юу оролцож байна. За сайн байцгаана уу. За 2 дугаар сургууль 6 12 дугаар сургуулийн дунд зохион байгуулж байгаа шинэ жилийн талын өдөр үйлчлэгтэй 8 дугаар сургуулийнхаа төгсөгчдийг урьж байгаа юм аа. Тэгээд энэхүү урилгыг аль биесээр хадгалж байна. Галын төлөө. За шинэ жилүүд маш сайхан баяраа. Энийг өгсөн үлдэх. Манай 97 төгсөлтийнхэн сайн уламжлал болоод хийдэг хүлээдэг аягаар болчихжээ. Тэгээд та бүхнийхээ зохион байгуулах үүст өндөр амжилт хүсье. Шинэ жил сайхан болно. Бүгдээрээ сайхан баярлаарай. Та бүхэндээ энэ орооны зүгийг за бидний дурсамжийг нэгээр зузаатгадаг гол үйл ажиллагаа бол шинэ жилийн цэнгүүн талын үдши 97 үйл ажиллагааны урилгыг та бүхэндээ хүндэтгэлтэйгээр батлан зохиол хийж байна. За энэхүү үйл ажиллагаа маань чи ирвэл анги хэтэн замаа ирвэл дуусна. Үйлсээрээ үйл ажиллагаа маань явагдаж байгаа. Ингээд та бүхнийг анги хамт олноороо ирж бидний үйл ажиллагаанд оролцож өөрсдийнхөө дурсамжийг бас нэгээр нэмээрэй гэж хүсэж урилгаа гартуулъя. Зээ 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 баярлалаа. За урилгаа. За зохион байгуулагчдаа баярлалаа. Ийм гоё урилга байна. За баярлалаа. За энэ болсон галны илүү их бадамлаж, илүү олон анги хамт олон найзуудаараа ирж дурсамжаа илүү зузаатгаарай гэж хүсье. За баярлалаа. Хоёрдугаар сургуулиас зохион байгуулж байгаа талын үдс шинэ жилийн цэнгүүнд цагаан овгийн сургуулийнхаа хамт олныг бас урьж байна. Тэгээд сургуулийнхаа төлөө та бүхэнд урилга гардуулъя. За за баярлалаа. 1997 оны төгсөгчдийн дунд жил болон уламжлал болон зохион байгуулах шинэ жилийн арга хэмжээ энэ жил 2 2 6 12 дугаар сургууль хамтран орон нутагт анхудаа зохион байгуулж байгаа. Энэ хүчтэй арга хэмжээ маань 25 оны 12 сарын 5-ны өдөр Балхын зочлолын газар ажиллагааны болон энэ төсөлтэй арга хэмжээнд хамт олон эзэн зэрэг урьж байна. Та бүхэн гарлуулж байна. За тань. Өө хэлсэн гоё. За. Халын бүлээр ингээд тодорхой хүч. 2 6 12 дугаар сургуулийн хамт олноос зохион байгуулж байгаа төгсөлтийн Талын өвч цэнгүүний арга хэмжээнд Чулуурал сумын хамт олон та бүхэнд хүрэлцэн урьж байна. За, тэгээд урилга хүлээн авна уу? Холоос. За. За. За, баярлалаа. Ямар гоё урилга вэ? Энэ сайхан урилгыг хүлээж авлаа. Маш их баяртай байна. Бид бүхэн олуулаа оролцох болно. За, баярлалаа.